Яах Ганц зураг. яах гэдэг энэ энийг онтраа авъя гэж. Энэ болохоор юу заяа. Тоглогчсон дээр одоо жижиг жижиг деталаар нэг гэж. Таньсан тий. Таан гэсэн. За За. Шивээс болон одоо юу Янз бүрийн байдлаар, тий. Хөлбөмбөгийн тамирчин болон сахны тамирчин. тэгээ хоёлаа оноо цуглуулна шүү. За. Тий. Түрүү За. таасан миний асуулт. Энэ хэний шивээс вэ? Төвд бичиг биш тий. Тий. Бичсэн байгаа юм уу? Юу Уманы баядны хүн гэж байгаа. Утсан дээр дүрсэн бичиж байгаа юм. Бичиж байгаа. Биш наа чи юу? Ийм төвд бичдэг юм байт юм. Энэ одоо спортын тамирчин байна. Энэ бол дээр үеийн тоглогч юм яг. Алдартай юм уу? Алдартай, амар алдартай. Эмбапе юм шиг. Гэхдээ саксны Дээр гэж байж болно. Пүүчэр тэгэхээр минь надаас халиа шаач. Наа чи ариу Аа ариу умаах гэдэг юм шиг. 90-с. Тунда намхан Месси юм уу? биш. гатуусан юм. За. Айверсон юм уу? Аа, зөв байлаа. Хөө за нэг нэг биш. Дүүнээс Энэ тэгвэл хэний шивээс вэ? Justin Bieber. Тавлаа. 9. За наа чи юу вэ? Одоо тоглоо. Сакс ч юм уу хөл бөмбөгч юм. Неймар юм шүү. Яа. Ингээ нэг нэг шүү. Ах нь хариунгаар нь таньчихж байгаа байхгүй. Аа хариунтай юм уу? За чи хариунтай шүү. Энэ амар амхан. За би тав. За. Энэ хэний шивээс вэ? Месси. Месси. Оо би төрүүлж хийсэн. Яа, за 2-1. Аа би бүтэн шилбий чи юм таниад байгаа. За тэгвэл энэ хэний үсний зас. Үсний засгийн талгаа вэ? За Руни, Биш. Өө энэ хин бэ штэ. Поскос, Биш. Гэхдээ Инеста юм шүү. Шнайдер. За нэг тип үгүй зөө. За Саксных юм. уу? Саксных. Оо бидэхгүй. Степ юм шүү. Биш. Степ ийм амар үлэн болцсон. Леброн юм шүү ой. Өө тийм ээ шүү. Тийм шүү штэ. Харин тийм дохны үрчлээгээд арсчлээ. Арай л үл халдсан болж байгаа тийм. Харин явж байгаа л та наач та 40 хүрж байгаа юм. 40 гарцсан штэ. 3 А. Энэ хэний хөл вэ? Яа. За наа чи нэлээд сая Роналдогийн хөлөө. Биш ээ. Наач Барсагийнх юм шүү. Ганц харуулахгүй бол дотлаа. Наач Барсагийнх юм шүү. Энэ Роналдогийн хөлөө байна. Ганц хараа. Роналдогийн хөлөө. Өмшөнд цэцэгтэй байна. Марадона юм уу? Хөлнийхөө үсэн цэцэг уйдсан. Зүг байлаа. Ээ Хөлнийхөө ингээ үсэн цэцэг уйдсан. ингээ 2-2 болчих. Аа энэ чи бүр хийц зураг шүү дээ. Ингэж За ингээ би 2-2 болчих. Тэнцсэн. Тэнцсэн. За. Дараагийн асуулт. За. За. Хөл бөмбөг байгаасай. 1 Ээ. Ээ. Гурав. Хар хөл бөмбөгч. Дөрөв. Энэ сагсчин байна. Коби. Мөрний булчин амар шүү дээ. Биш юм уу? А биш юм А уу? Эмбапе юм шүү. Биш. Шивээсгүй шүү дээ. Рамос юм уу? Үгүй ээ наач Рамос ч бас арай хар юм аа. хар тий. юм биш үү? Юу юм За шүү. мэдэхгүй. Дембеле шүү. Арай цайвар юм. Одоо энэ шивээсэн дээр байгаа бол Челси маань гэдэг. Сагсч юм шүү. Чаа. Леброн ол юм биш үү? Дахиад уу? Дахиад. За ингээ 3-2 гэж. Яа? Челси маань гэдэг юутай шүү дээ. Ийм амбицтай юм биш. Чи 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 Сонгогдсон хийсэн нэг тооцогдохгүй шүү. Сонгогдсон шүү дээ. Леброн Джеймс. За. Брони За, Джеймс. Дараагийнх нь Ээ. Ээ наатаж одоо би энэ бас шивээс энэний гаран дээр байдаг. би бас хийлгэе гэж бодоод байгаа юм аа. Аа наач Рамос юм шүү. Биш. Хөл бөмбөг юм уу сагсч юм. Бас л сагс юм байна. Оо мэдхгүй. Өөй. За тэгвэл наач Леброн гэж. За тэгвэл бэлгүүн ах юу мэдэхгүй юм чи ер нь. Степ юм уу шүү. Тий, наач хиний гаран дээр үдیں۔ Кайри Оо Ээ. нэрийг нь бол сонсч ирсэн юм. Царайг нь бол танихгүй. За тэгвэл энийг гэх юм өсдөг вэ? Хөл бөмбөгч юм уу? Үу. Аа, наач нэ Денис Родман биш үү? Аа. Наа чин жинхэнэ Джеймс. За ингээ 4-2 болоо. Өө бүр Яддаг ахыг бүр хаялаа, хол хаялаа. Денис Родман ч угаасаа нэг тэр үедээ ийм гажаа Гаж болц. Хой цолонгос явж ирээ солиод. Тийм. Хой цолонгосын нөгөө нэг ерөнхийлөгч Тий. Улаан пи. Аа. Тэгээд уурж мөрөө тэрнээс ирсэн шин. Тий яаж байгаа юм одоо мэдрэл юм. Мэдрэл Ер нь тэр үедээ бол стил стил панки амар стилтэй. амар эс. Тэр нь одоо стил нь одоо ч гэсэн юу байна. Одоо ч гэсэн зарим нь солиороо Загварын ертөнцид төлдөөсөн Тий. тий. Яг өссөн байна. Одоо нөгөө нэг хин чан сая Нью-Йоркийн чинь Сан Франциско дээр байгаа төссөн юм тэр бол. Аа Дийлдэхгүй байт юм байна уу? За энэ нэг тоглогч байна. Энэ хиний. Оо наач Бекхэм байна. Ээ. Би Үзэхгүй бүр авч байгаа ойрцсон ч үгүй. Таах гэж орцсон ч үгүй. Үзэхгүй таньж байгаа хэвээр. Бекмиг бол хаанасаа ч. Наач реклам энтерт ер нь энэ өнцгөөс зураг авахуулаад байдсан шүү те. Шивэснүүд нь юм бүгд. Тий наач би хаанч давгүй болохоор тэгээд. За ингээд хүмүүс үзэгчтэй өнөөдрийн дугаар өндөрлөлөө. За ингээ манай юу гэлээ нөө шагналын сантай тэмцээн чинь. Аа, шанал шан хоцсон нь одоо алгадуулна гэж. Аа. Баялаа үсгэлцгээ. Шал дими ажиллаа гэж. За удахгүй бид нар нэг giveaway зарлаа да. Giveaway шагналтаа бүлээ бас өгнө гэж.